одоо энэ зохион байгуулалтаа хэрэг боллоо гэж эрх баригчд урчилж хэлдэг. А түүнийг зөвтгөх гэж хүчний байгууллага бүх байгууллагаа ажилуулдаг ийм л байдлаар явж ирсэн. Энэ үйл ажиллагаа дахиад явахгүй шүү гэдгийг нэг хэлий. Ихэнх тохиолдолд өөрсдөө өөрсдийн юмд оролцсон байдаг. Бидний энэ сууж байгаа улсуудаас тэр молотов коктейл энтер гэдгийг мэддэг хүн байхгүй. Ямар юм бэ? Анхын шкод ямар үг юм тэр? Би бол мэд. Ер нь эрх хэрэгчтээс шалтгаалт. Үнэхээр энэ телевизээр дамжиж байгаа би нийт ард иргэдтэй өрөөлж хэлмээр бүх зүйл тайван замаар явах ёстой. Өнөөдөр арчсан намын санаачлагаар ерөнхийдөө хүлээж авснаар энд ийм уулзалт боллоо. Энэ уулзалт цаашаа үргэлжлэнэ. Миний ойлгож байгаагаар улсын хурлын дэд дарга гишүүдээ цуглуулж байгаа юм. Энэ бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа улсын хурл цуглах юм байна. Та бүхний төлөөлж байгаа улсын хурл. Ард иргэдтэй 50 байхыг сануулмаар. 50 байцгаа. Бүх үйл явц та бүхний нүдэн дээр явагданаа. Монголын ард түмэн хууль бус шударга ус зүйлийг тийм шийдвэрийг гаргуулхаа болсон юм байна. Энэ бол ардчдын агуу бол. Энэ бол нийтдээ альц улс төрийн хүчин ямар ч үзэл бодолтой бай бүх хүмүүс оролцож хийсэн оролцсон юм агуу бол. Тийм зүйл гарахгүй юм байна гэдгийг ойлгож. Тийм учраас би энэ асуудлыг хүчирхийллийн буцаанаар шийдэгдэх ёстой. Тэр уриалгыг хэлж зарим хүн бол нэг дараа гарч ирээд хэлэхэд зогсон гэж өгдөг байх. Энэ ингээд урт удаан лоозон ярьж байгаа хоол нь тэр манай дээр шиг тооцлаа. Тийм учраас би бүгд чинь яг үгүй юм. Тэр энэ орц орц бүгднээс хараад тийм бодлоо юм байна гэж өсөж гисэн байгаа юм багцсан байгаа юм байна. Энэ одоо бидний зөвхөн ярианы одоо өрөөсөө одоо энийг одоо дуусгах гэхтээ. Энэ дугаараа одоо юм шиг хамгаалалтанд аваа галын уурах гэх юм. Бидсийн хүмүүсийн бүгд юу гэж хэлж байна. Энэ сонгуулийн тухай, эрхийн орчиндын тухай энэ яриаг бүгд хэзээ шийдэх вэ? Тэгэхээр нэг юм зүйлийг би хэлээ. Нэгтэй юм уу болцсон юм. Амарч төлөвтөрөө ажраа одоо хүшилхийт арга энэ байдлаас гарахгүй гэдэгээр бодож өнөөдөр энэ төлөвлөлт хийж байгаа юм бий. А энэ одоо хүшил байдлаас гарах гарчин талаар дахин дахин уулзаж хоорондоо ярилцсан. А би зүгээр хүшигтэй хэрэг одоо та бүхэн маань өөрсдөө уулзаад явчих юм ажлын хэсгүүдээс гарч таа гэж үзэж байгаа бол цаавар би санаачлаад байх юм байна. Тэр одоо таа санаачилж бид бас уулзаж энийг бас ингэж хэлчих. Ингээд өнөөдөр ямар ч саад түмэндээ хандаад энэ уулзалтанд оролцож байгаа улсын хурл судалт доостын намууд энэ нөхцөл байдлаа холбогдуулж хоёр зүйлийг хэлж байна. Нэгдүгээр хүчирхийн аргаар явж болохгүй. Тайван